Сайн байцгаана уу? Бичлэг хийгээгүй удсан байна. Өнөөдрийнхөө влогоороо би панкейк хийнэ. Орцнуудаа би утсан дээр бичсэн. Панкейк хийх орцнуудаа аваад ирлээ. Гурил байна, хоёр өндөг байна, сүү байна, тэгээд сахар. Хамгийн эхэнд хоёр өндөг эхлээд хийнэ. Сайн нэгнийхээ хогээр ичлээ одоо ухах. Сайтар уутгасныхаа дараа сахарыг. Энийгээр хоёр халдвар хийх. За, одоо хутгана. Хутгаж дууссныхаа дараа сүг. Одоо гурилаа хийцгээе. Би нэг иймэрхүү хийчлээ. Одоо хутгацгаая. За, зураг маань ийм болно. За, зураг маань одоо хэдэн минут амраана. За, зураг маань амраачлаа. Одоо хайруулгийн тавгандаа шарцгаая. Би өөрөө хийж чадахгүй болохоор анаагаар хийлгүүлэх чинь. За, хэдэн минутаар хийж. Эхний удаа өгсөн фейлд тийм үү? Фейлдэж магадгүй байх. За, эхнийх нь ийм болоо, дараагийнхыг нь хийж байна. Панкейк амталж үзцгээе. 10-аас 10. Гоё. Бичлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн влогоор уулзтлаа. Түр баяртай.